2020 оны 1-р сарын байдлаар Монгол улсад интернет хэрэглэгчдийн тоо 2.2 саяд хүрээд байгааг We Are Social болон Hootsuite-ийн хамтран гаргасан судалгааны тайланд дурджээ. Энэ нь өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад төдийлөн өөрчлөлтгүй үзүүлэлт юм. За интернетийн нэвтрэлт улсын хэмжээнд 68% байна. Гар утасны интернетийн дундаж хурд 19.7 мегабит байгаа бол суурин интернетийн 31.7 мегабиттэй тэнцэж байна. Харин өөрийн холбооны хэрэглэгчдийн тоо энэ хугацаанд 4.7%-аар өсөж давхарцсан тоогоор 442 сая болжээ. Тэгвэл нийгмийн сүлжээ хэрэглэгчдийн тоо өнгөрсөн оны 4-р сараас энэ оны 1-р сарын хүртэлх хугацаанд 219 мянгаар буюу даруй 11%-аар өссөн үзүүлэлттэй байна. За Facebook-ээр зар сурталчилгаа дамжуулахад дунджаар 2.1 сая хүнд хүрэх боломжтой гэж тооцоолсон. Энэ нь өнгөрсөн улирлаас даруй 5%-аар өссөн үзүүлэлт болжээ. Контентын борлуулалт бол жилээс жилд нэг 90%-тай бараг зарим жилүүдэд бол 110%-тайгаар ингээд өсөлттэй явж байгаа. Нугарж өсдөг тийм. Хамгийн эрэлт ихтэй сайн монгол контентууд нийлүүлэгдэж байгаа одоо саруудад бол контент үзэлт орлого бүх юм айгүй огцом өсдөг. Тэгээд бидний өмнө гаргаж ирсэн нэг дундаж тооцоогоор бол кино, уран бүтээл хийдэг хүмүүсийн хувьд бол IPTV үйлчилгээ нь контентын орлогыг нэг 20-50% орчмоор нэмэгдүүлж байгаа юм боломж байгаа юм байна гэж харагдчихсан. Univision-ийн нэг хэрэглэгч жилдээ 300 удаа ямар нэгэн байдлаар контентыг ухрааж буцааж эсвэл нөгөө кино үзэж тийм өөрийнхөө хүссэн цагтаа үздэг контент гэж үздэг болцсон байна л. Дэлгүүрүүд бол манайхаар дамжуулаад худалдаагаа хийж болж байна. Энэ бусад салбарт илүү инновацлог шинэ юмыг нэвтрүүлэх боломжийг нээж өгч байгаа. Дотоодод бүртгэлтэй IPTV хэрэглэгчдийн тоо 2018 онд 22%-аар өсөж 295 мянгад хүрсэн байна. За өөрөөр хэлбэл сүүлийн 8 жилд IPTV хэрэглэгчдийн тоо 20.8 дахин өссөн байна. За хэрэглээний төрлөөр нь авч үзвэл IPTV-с суурин утас интернет зэргийг багтаасан гурван үйлчилгээ 92.5 орчим хувийг нь бүрдүүлж байна. За энэ эдийн засагт үзүүлэх нөлөө талаас нь харах юм бол IPTV үйлчилгээнээс олох орлого 2018 онд мэдээлэл харилцаа холбооны салбарын нийт орлогын 978%-ийг нь ангаараа бүрдүүлсэн байна. За IPTV үйлчилгээ хэрэглэгчдэд уян хатан цагийн боломжийг олгож байгаагаар онцлогтой. За мөн бусад салбарт инновацлог санаа нэвтрүүлэх боломжийг нээж өгч байна гэдгийг Unitel Group-ийн гүйцэтгэх захирал инх бат онцлсан юм а.